За, энэ төсөл одоо манай энэ жилийн 2026 оны улсын төсвийн хамгийн ногоон төсөл, хамгийн эко төсөл болоод байгаа. Тэгээд энэ өөрийнхөө багцаас, хөрөнгө оруулалтын багцаас 9 тэрбум төгрөгийг говийн усны энэ онги цагаан бургастай төсөлд оруулж байгаа. Эдийн засгийн хөгжлийн сайд Учрал болон эдийн засгийн хөгжлийн яамныханд баярлалаа. Ингээд ногоон төслийг дэмжиж ногоон кнопоо дарж өгнө үү? За, ногоон шүү. Хөөе, та хоёр суугаач. За, энэ санал хураалтыг за байж төр зур байж. За. За, ажлын хэсгийн дарга болон ардын намын байнгын хорооны бүлгийн дарга нартаа хэлээд одоо дэмжүүлэхээр болж шүү. За. Санал хураалт. За, бүр 67% орлоо шүү. За, 100 гишүүнээс 67 гишүүн дэмжиж 67% санал дэмжигдлээ.